Иймэрхүү энэ өдрийн ажлаа хотын нийтийн тэмрэхэн тэглэсэн ерөнхий сайд өдөр нь наран тулсахад худалдаа намаа эрхэлдэг хүмүүстэй засгийн газрын тэргүүний хуваар уулзсан юм. Энэ үеэр хуваарийн хөдөлмөр эрхэлдэг иргэдийг дэмжих цаашид юун дээр анхаарч ажиллах талаар тэдний саналыг сонссон байна. Наран тулсахад нийт 15,000 гаруй хүн лангу түрээслэн худалдаа намаа хийдэг. Нэг хүний ард ойролцоогоор 4-5 хүн байдаг гэдээ бодохоор түрээслэгчид Монголын 40 гаруй мянган иргэдийн амьдралыг залгуулж байна гэсэн үг юм а. Ерөнхий сайдыг очих үеэр 8 иргэдэгчдийн хамгийн их асууж байсан зүйл нь тэдний хувьд орхигдоод байгаа нийгмийн даатгалын асуудал байлаа. Мөн улсын хурлын гишүүн Сайхан Самбууч ерөнхий сайдтай хамт цахаар явсан юм. Түүнээс түрээслэгчдийн тодруулсан зүйл нь гадаа халуунд халж хүйтэнд хөрч ажилладаг наран тул захын худалдаа иргэдэгчдийн ажлын нөхцөлийг сайжруулах асуудал байлаа. Энэ тухай ерөнхий сайд болон гишүүн Сайхан Самбуунаар төсвөртэй ийм хариулт өгч байна. Энийг бол бид тэр шимтгэлийг тогтоож өгөөд сүүлийн жилүүдийн энэ төлөөд байгаа юм байлээ. Энэ бас сайн. Өмнөх нөхөн завсарсан жилийн асуудал гэж нэг асуудал байгаа. Одоо тэр юу нэ хууль нь эцлэгдэж шийдэг байгаа. Тэгээ энийг бид нар одоо оруулж судалгаа тооцоог нэгэд гаргах ёстой гэж нэгдүгээрт нь үзэж байгаа. Хоёр дахь нь бол одоо энэ шимтгэлээ бол одоо таавар төлж байгаа сайн байна. Ер нь нийт энэ эн телевизээр би хандчих гэсэн үг л дээ. Нийт энэ хуваарьяа бизнес эрхэлж байгаа, өрхөөрөө бизнес эрхэлж байгаа манай бизнес эрхлэгчид амжилт авч байгаа хүмүүс энэ шимтгэлээ бас төлөөд байх хэрэгтэй байгаа тийм ээ. Тэгэх юм бол шимтгэлээ төлөөд байх юм бол яг таны хийж байгаа маш зүг байхгүй юу? Наад зах нь тэр 13,000 төлчөөд сард яваад ирэх юм бол дараа нь бол ажилласан жилд чи ороод ингээд өндөр настай болоход нэг төрөөс титүрэ аваа сууж явах юм боломж нэгдэн тийм ээ. Энийгээ тавьцсан одоо бид нар тэр завсарсан жилийн асуудлаа яриа л гэж тийм л зүйл яриад байгаа юм. Гэхдээ болж игэл жоохон нэмж өгөөд явах юм бол наа чин бас титүрд нөлөөлнө шүү дээ. Одоо яг энэ уртлах байж шүү дээ энэ дүнжин гар. Одоо яг ийм талбайг бол сарын сая 200 мянга гэж байгаа. Сарын сая 200 мянга. Энд титүр. Тэгээ ийм үүргийн худалдаа хийж байгаа эдгэр шиг ийм олсууд сард эдгэр ийм худалдаа хийгээд сард сая 200 мянган төгрөг төлнөг үл амьдрал байхгүй байхгүй тийм. Тэгм нэгдүгээр тийм бид. Хоёрдугаар битүү цаг хоороод бид нар одоо ямар нэгэн хариуцлахгүй нөхдөөс гал төмрийн аюул болох юм бол бид нар хин хинэг одоо хүнд байдалд оруулах тийм юм одоо бөмбөр захаар жишээ авсан. За өвөл бол 3 сар байдгийг. Үнэхээр одоо хэцүү. Тийм ээ. Тэрийг бол одоо бид нар хаалаад битүүлээд өгсөхөд болно л одоо энэ нэгэн хүнсний зах шиг. А битүү байр бариад өгөхөд яг тэр мөнгийг буцаагаад энэ төрөслөгч нар төлөх болчиход байгаа. Тэгэхээр ачаа юм бол эдгээр юу бол Тэгэхээр төрөөс нэмэгдэнэ гэдэг нь шүү дээ. Тэгэхээр тийм одоо бол өнөөдөр та нар бол одоо 29-аас 49,000 төгрөний юу энд төлж байгаа тийм байх. Тэгтэн шүү дээ. Энэ үеэр захийнхан дуулгасан нэг таатай мэдээ нь наран туулын газрыг төрөөсөр эзэмших гэрээг дахин 25 жилээр сонгосон гэх мэдээлэл байлаа. Ингэснээр тэдний ажлын байр ахин 25 жилийн баталгаатай болж байна. Наран туулахны хувьд ямар нэг зүйл нь болж юу нь болохгүй байгаа энэ зүйлийг яаж шийдвэл болох талаар түрээслэгчтэй тодрууллаа. Улсын төвүүчиг тийм нарийн болохгүй ч гэсэн зүгээр нэг баг зэргийн бас нэг өвөл даарахгүй шиг болгоод өгвөл бас биднэрт хэрэгтэй юм. Уг нь одоо нэг бөөр нэг том дэлгүүрээ бай гэхэд нэг ярээний зах шиг нэг битүү тийм ээ. Битүү нэг тийм болгочих юм бодоод өгөн зүгээр л. Ерөнхий сайдыг наран тул захын иргэдтэй уулзах үеэр энэ зах дээр морин хуур тоглож амьдралаа залгуулдаг иргэн Цинд Аюуш ерөнхий сайдад өөрийн хуураар үлэмжийн чанар айлгыг тоглож өгсөн юм а. Үүнийг ч ерөнхий сайд Батуулд ихэд бэлгшээн морин хуурын 80,000 төгрөгөөр худалдан авлаа.